яг цагаансарын үүслийг ярихын өмнө цагаансар гэж ямар баяр тэмдэглээд байгаа эхлээд хурдхан хэлчихье заа ёо. Тэр нь бол энэ бол нэг Азийн шинэ жил тэмдэглэж байгаа. Тийм үү? Одоо Азийн Happy New Year бид нар одоо тэмдэглэж байна шүү дээ. Одоо болох гэж байна. Тий Азийн шинэ жил. За энэ бол яг юу гэдэг утгаараа түүхийн гэдэг утгаараа зан заншлын гэдэг ухаараа Азчуудын утгаараа Азчуудын баяр шүү. Энэ монголчуудын баяр биш. Азчуудын баярыг одоо Азийн нэг орон Монгол тэмдэглэж байна шүү дээ. Хятадас биш Манжаар дамжуулж энэ цагаан сарын ойлголтой болсон юм байлээ. Тэгээ яг ихний үед яг баяшууд ноёдууд тэмдэглэдэг. Тэгээд хар цаард малчт нь очиж зологдог. Энэ зологч нь болвол ядуус баянд очиж зологж байгаа зологчуд ээ. Яг зүйд одоо хөгшин хүн дээр очиж зологдог болгоод нэг тийм арт төмний баяр хөхөө болгоцсон. Энэ бол социализмтэй холбоотой. Социализмд бид нар ч нөгөө нэг тэгш эрхтэй болоод арт төмөн гэсэн цагаан сар тэмдэглэж болно гэнэ гут нь тийм үү? Арт төм болгон ноён болчлаа шүү дээ. Ууц тавиад. Тий, дээрүүд бол зөвхөн ноёдуудын баяр байсан. За, сүүлдээ эн чинь бүр зурхаачдын баяр болж таарад. Зурхаачд давангайлж ирсэн одоо сүүлийн үед лам нар дамгайлаад багач гандангийн баяр шиг болчлоо. Ган зүрийн олон ширхэг хэвэн боов тавьдгаа болох хэрэгтэй. Учир зүггүй том ууц тавьж ууцаараа уралдах хэрэггүй. Тэрний оронд бид нар яг гэр бүлийн ойрын хүмүүс суглараад жилдээ нэг уулздаг. Ажил төрөл амьдрал ямар байна уу? Нэг нэгээ зүс сарайгаа харалцаж, амьд мэнд байгаагаа нэг харалцаад, эрүүл явж байгаагаа харалцаад, тэгээд ерөнхийдөө тэр нэг жилээ сайхан тэр гэр бүлийнхэн үдээд, тэгээд тэр ороод их гоё амттай хоол хийж иддэг. Тэг ян зүрийн одоо сайхан сайхан хоолнуудаа хийж идээд бүгдээрээ нэг тийм нэг оройдоо ингээд нэг сайхан оройг өнгөрөөгөөд ер нь энэ цагаан сарыг бол ерөнхийдөө бид нар одоо утга агуулгыг өөрчлөхгүй бол энэ одоо бүр хэтэрлээ. Бүр ичмээр болчлоо шүү дээ. Энд одоо бусад орны арт түмнүүдээс ичих хэрэгтэй. Энэ чинь социализм үед бас мэдчихсэн юм. Тэгээд малчны баяр болгож ирсэн юм. Тий. Өнөөдөр бол малчны баяр байтхаа төрийн ордны баяр болчлоо. Гандангийн баяр болчлоо. Тэр гандан хоёроос л одоо цагаан сараал аврах хэрэгтэй.